За юун дүрэн бичлэг маань удаж гарсан учраас та бүхнээс хүлцэл өчье. 1 сарын 27-нд болж өнгөрсөн нийслэлийн засаг даргын нэрэмжит хотын аврах шалгуулах бодибилдинг фитнесийн тэмцээний 50,000 та бүхэнд хүргэж байна. За ингээд боди фитнес мисс англилаас эхэлье. Боди фитнес англилыг IFBB холбоо 2002 онд үүсгэсэн. За энэ англилын гол онцлог нь өв тэгш пропорцлог бий байх ёстой. За бикини англилтай харьцуулах юм бол дээгүүр олон доогуура илүү булчинлаг байдаг. Body Fitness Miss Англилын хүрэл медалийг Монгол Улсын боловсролын их сургуулийн тамирчин Лав Тулан хүртлээ. Мөнгөн медалийг Сүхбаатар аймгаас оролцсон тамирчин Отгон Чимэг хүртсэн. Харин аваргын алтан медалийг Титан клубын тамирчин Цэрэн Чимэг хүртэж авар боллоо. За одоо та бүхэн атлетик фитнес ангиллыг харж байна. Энэхүү ангилал нь зөвхөн биеийн пропорцыг харахаас гадна хин илүү турник болон сух сунаалт хийх вэ гэдгээр өрсөлдөдөг ангилал. Энэ ангилал маань шинээр гарч байгаа ангилал юм байна. За энэхүү ангиллын аваргын алтан медалийг залуу тамирчин Болдоо хүртсэн. За дараагийн ангилал бол Mr. Fitness гэсэн ангилал. За энэхүү ангилал Delta D клубын тамирчин Нацаг Нэм аварга болж алтан медалийг хүртсэн. Одоо та хүн классик бодибилдинг ангиллыг харж байна. Энэхүү ангилал нь бодибилдинг ангиллалтай харьцуулбал булчингийн мас арай бага байдаг. Энэхүү ангилал маань анх 2005 онд үүсгэгдсэн. Классик бодибилдинг ангиллын хүрэл медалийг залуу тамирчин Одбаяр хүртсэн. 2-р байр буюу мөнгөн медалийг Монголын үндэсний их сургуулийн тамирчин Алтай Баатар. Харин тэргүүн байр буюу алтан медалийг Монголын боловсролын их сургуулийн тамирчин Бян Борчор хүртэж аварглалаа. За одоо дараагийн ангилал бол Miss Fitness ангилал. За энэ ангилал бусад ангиллыг бодвол бүжгийн үзүүлбэртэй, бүжгийн үзүүлбэрээр оноо автай ангилал. Уул нь энэхүү ангилал маань маш үзүүштэй, маш сонирхолтой ангилал. Гэвч маш цөөхөн тамирчид оролцсон байна лээ. За энэхүү ангилал Титан клубын тамирчин Сүнжидмаа аварга бол алтан медаль хүртсэн. За одоо энэхүү Miss Fitness ангиллын бүжгийн үзүүлбэрүүдээс та бүхэн төлөвлөлье. I'm so over the game and living for the weekend. Let me out of this cage so we can start breathing. Ooh, fuck it, let them talk about us, let them talk about us. All they wanna play rough. Ooh, fuck it, we ain't never gonna stop. Move to California and never grow up. You and me in love. Safe in la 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 land. These Hollywood dreams started in the bedroom. You were telling me I could be anything if only we could run away to la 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 land. You and me in. Dreams started in the bedroom. You were telling me I could be.
fall asleep and la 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 la. За та бүхэн Miss Fitness ангилалд таалагдсан гэж найдаж байна. Дараагийн ангилал бол залуучуудын бикини ангилал. Залуучуудын бикини ангиллын 3 дугаар байранд ууган цэцэг орсон. 2 дугаар байр буюу мөнгөн медалийг Уранго. Алтан медаль буюу тэргүүн байранд Empire клубын тамирчин Оюун Донголог. Харин одоо залуучуудын Men's Physique ангиллын медальтнуудыг та бүхэн танилцуулъя. Men's Physique залуучуудын 3 дугаар байранд Mogul Fitness Club-ийн тамирчин Бат Зориг, 2 дугаар байранд California Fitness Club-ийн тамирчин Гүн Зориг, харин тэрүүн байр буюу алтан медалийг Adrenaline Club-ийн тамирчин Улан Баяр хүртлээ. Бодибилдингийн 65 кг-ийн ангиллын хүрэл медалийг Даян Хүчтэн клубын тамирчин Билгүн хүртлээ. 2 дугаар байр буюу мөнгөн медалийг Зинда клубын тамирчин Даваа цогт. Тэргүүн байрын шалгарсан тамирчин бол Могол клубын Базар Бүрүв. Бодибилдингийн ангиллын 60 кг-ийн хүрэл медалийг Даян Хүчтэн клубын Даваа Талаа хүртлээ. Харин дэд байр буюу 2 дугаар байранд Дорногов аймгийн Хангар клубын тамирчин Хатан Баатар орсон. 1-р байранд Адреналин клубын тамирчин Мөнх Талаа орж аваргаар шалгарлаа. Занхүү ангиллаар тэмцээнийхээ тоймын 1-р хэсгийг өндөрлөе. Маргааш 2 дугаар хэсгийг оруулах болно. 2 дугаар хэсэгт хамгийн сонирхолтой ангиллууд үлдсэн байгаа. За та бүхэн Монгол тамирчтай дэмжин энэхүү бичлэгийг лайк дарж шеэр хийгээрэй. Ингээд маргааш уулзалтлаа. Түр баяртай.